Бомтын сэргэлт иргэний эсхийн салбарт. Монгол улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлого бомтын сэргэлтийн хүрээнд агаарын замын олон улсын бомтын тоог нэмэгдүүлэн ашиглалтыг сайжруулж, агаарын зайн зохион байгуулалт дамжин өнгөрөх агаарын хөвлөгийн тоог нэмэгдүүлж, агаарын тээврийн либералчлалыг үе шаттай үргэлжлүүлэх замаар ачаа тээврийн зангилаа төвийг бий болгож, аялал жуулчлалын салбарыг дэмжих зорилтын хүрээнд орон нутгийн нисэх бодлогын хүчин чадлыг сайжруулж 3C, 4C, 4Z ангиллаар хөгжүүлэх төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Чингис хаан олон улсын нисэх бодлогыг өргөжүүлэх, тээвэр логистикийн зангилаа төв болгох төслийг хэрэгжүүлнэ. Мөн Ховд аймгийн Ховд нисэх бодлого, Дорвд аймгийн Чойвес нисэх бодлогыг баруун зүүн бүсийн олон улсын агаарын замын бомб түхий, дамжин өнгөрөх нисхийн нөөц нисэх бодлого болохоор 4C ангиллаар. Өмнө Говь аймгийн Далан задвад нисэх онгоцны бодлогыг 4Z, Мэдэ аймгийн Өндөр хаан нисэх бодлого 3C, Хөвсгөл аймгийн Мөрөн, Увс аймгийн Дэглил цагаан нисэх бодлогыг аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр хүчин чадлыг нэмэгдүүлж 4C ангиллаар өргөжүүлэхээр төлөвлөж байна. 3C ангиллууд гэдэг нь агаарын хөлгийн нисхийн талбайн тооцоо урт нь 1200-аас 1800 м, агаарын хөлгийн далавчны урт нь 24-өөс 36 м. 4C ангилал нь агаарын хөлгийн нисхийн талбайн тооцоо урт нь 1800 м-ээс дээш, агаарын хөлгийн далавчны урт нь 24-өөс 36 м. Харин 4Z ангилал нь агаарын хөлгийн нисхийн талбайн тооцоо урт нь 1800 м-ээс дээш, агаарын хөлгийн далавчны урт нь 36-аас 52 м-ийн хооронд байдаг байна. Нисэх бодлогыг хөгжүүлснээр нисхийн аюулгүй байдал сайжирч, олон улсын дамжин өнгөрөх нисхийн тоог нэмэгдүүл. Мөн аялал жуулчлалтай төвийн зүйлсээ баруун болон зүүн бүсийн ачаа тээврийн логистик төвийг хөгжүүлэх, экспортыг нэмэгдүүлэхин зэрэгцээ аслагдсан бус нутагт агаарын тээврийн үйлчилгээг хүргэж, агаарын тээврийн өсөлтөөнийг бий болгон ажлын байрны тоог нэмэгдүүлэх өндөр ач холбогдолтой.